ямар микрофоноор дуулдаг вэ? Би шүри хэрэгэлдэг. Яагаад заавал шүри гэж? Ер нь одоо дуучин хүн тастай хамгийн чухал нь микрофон байдаг штэ. Өөртөө зориулж ер нь маш сайн микрофонтой болыг гэж бодоод хайрын шиг аялын тоглолтод явахдаа тоотл музикээс өөртөө зориулж шүри микрофоныг бодлож авч ирсэн. Ер нь тэгээ дуу аваа гарах ер нь шүри чи ер нь дэлхийд хамгийн брэнд микрофонд тооцогддог штэ. Тийм болохоор зэрэг шүрийг сонгосон. Яа баярлаа. За баярлаа.